иргэдээ дэмжсэн сайн залтууд байгаа. Харин энд ер нь иргэдэд нэг хамгийн их одоо ажиллаж үйл ажиллагаа явуулахад нь боломж олгох дэмждэг үзүүлж боломжтой юм юу гэдгүү хэр энэ бэлнэр олгож байгаа хоол, хоолны төлбөр, унааны төлбөр. Энийг энэ хүн амын орлогын албан дотор энд ногдуулдгүй болчих юм бол энэ маш их чухал. Иргэд ажилдаа ирэх, ажилдаа ирээд өдөр нэг тухайн байгууллагаасаа нэг одоо хоолоо даалгаад идэх юм. Энд нь хүн амын орлогын албан дотор ногдуул болчих юм бол их чухал байх юм. Энэ талаар ер нь цаашид ямар бодлого барих вэ? Энийг гасахыг одоо иргэд маш их хүсдэг юм. Нэгдүгээр тийм. За, хоёрдугаарт уган сая аж ахуйн нэгжийн орлогын албан дотордаар айлын хэсэг уган сайхан санал оруулж ирсэн. Нөгөө нийслэлээс одоо 500 км цаана бол 50% одоо татварын хөнгөлнө. А 1000 тэрнээс цааш бол 90% хөнгөлнө гэж оруулж ирсэн. Тэгвэл сая яг зөндөд янцсан гишүүний хэлж байгаа шиг энэ иргэдийн хувийн энэ орлогын албан дотор дээр ягаад одоо 500-аас цааш бол 25, 1000-аас цааш бол 50% гэсэн юм бэ? Энийг яг аж ахуйн нэгжийн орлогын албан доторыг ингэж хөгж одоо дэмжиж өгж байгаа шигэ хөдөө орон нутагт иргэдийг амьдрах одоо тэр нөхцөлийн бүдүүг тэнд чинь өшөө бас орлого багтаа штт. Тийм учраас энэ хүн амын орлогын албан доторыг хөдөө орон нутагт нь яг аж ахуйн нэгжийн орлогын албан дотор шиг энэ 500 км-аас цааш байгааг нь 25 биш 50% болгоод 1000 км-аас цааш байгааг нь 50% биш 90% хөнгөлөх энийг та нэг дахид эргэж хараач. Яг уу сайхан залт оруулаад ирсэн байна гэдэг хэсэг. Тэгвэл аж ахуйн нэгжтэйг адилхан болгочоо чи гэдгийг нөгөө тэгэр хэлэх гэж байна. Энэ талаар хариултууд авъя. За, харин ажлын хэсэг энд манай малчин өрх, мал бүхий этгээдийн малны ашиг шимээс олдог орлогыг үйл ажиллагааны орлогод хамруулад одоо татар авах байсныг харин энийг хасч өгсөн. Энэ бол үнэхээр бидний малчтаа дэмжих ёстой хамгийн гол одоо зүйлийн нэг байсан. Энийг бол ажлын хэсэг оруулж өгсөн дээр талархаж байна. Тэгэхээр энэ 50%, 90% гээд аж ахуйн нэгжийн орлогын албан дотордоор хийсэн шиг хувь хүний орлогын албан дотордоор бас ингэж хийх ямар боломж байна. Энэ тэтгэлгүй 20 оны 1 сарын 1-ээс хэрэгжих юм чинь энийг бас дахиад тодорхой тайлбарлаад өгөөч. За, энэ унаа хоолны мөнгнөөс хувь хүний орлогын албан дотор авдгүй болох энийг явал эргэж байнга хилдэг юм байхгүй юу? Энэ хоёрыг хоёрыг асууя. За, ажлын хэсгийн ахлагч Батмур гишүүн хариулга. За, би энэ манай гишүүдийн гарсан нийтлэг асуудлуудаар хариулт өгье. Манай ажлын хэсгийн гишүүдээр бэлэгт гишүүний асуусан асуултанд хариулахаараа. Энэ татварын ачаалал бол буурч байгаа. Орсон сууч ус иргэдийн татварыг 20%-аас 15% болгож байгаа. Калуржуулсан сонголт татварын дайлингийн сонголтыг хэлгэж байгаа. Орон сууцны хөнгөлтөд зөвлөж байгаа. Буцаа олголтын одоо зарчим хэрэгж байна. За, тэгээд тэр энэ хуулийн 23 дугаар зүйл 20 гаруй төрлийн хөнгөлт чөлөөлт байгаа. 2020 оны төсвийг одоо боловсруулж оруулж ирэхтэй хүн амынхаа аль хэсэгт дэмжлэг үзүүлэх ёстой манай сангийн аймаг бодж боловсруулж оруулж ирэх хэрэгтэй. Оны дундуур бол хаана хаана ямар одоо арга хэмжээ авахыг бол хийгээ төсвийн татгалаа хийгээд явах боломжууд олвол байдаг. Шинээр боловсруулж байгаа хуулинд бүгдийг одоо хийх боломж олвол алга. Тэр тутмаа одоо манайх шиг одоо энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн одоо яамгүй газар бол энийг хийх тэгт хүүхтэй. Бид бол татварын орчинг л одоо бүрдүүлж өгч байгаа. Энийг одоо хэд яа гэж асууж байгаа. Энэ хөгжилтэй орнуудад
энэ хүн амын орлогын алуун татвар их том татвар байдаг. Манад бол ийм том татвар байж чадахгүй. Том болох боломж бол байна. Эний тулд юу гэхээр эдийн засгаа томруулах, эдийн засгаа эрчимтэй хөгжүүлэх, хөгжлийн загвараа одоо их зөв болгох. Хувь иргэдийнхээ хөгжлийг дэмжих, ажлын байртай бий болгох. Хөдөлмөрийн бүтээнжээ дэвшүүлэх гэдэг их олон асуудлуудын одоо үр дүнд энэ хүний орлого олон нэмэгдэх юм аа. Хөгжлийн загвар гэдэг дээр бол юу гэхээр цаашдаа бид нэг энэ Монгол улсын хуримтлыг яаж нэмэгдүүлэх, иргэдийнхээ орлогыг яаж нэмэгдүүлэх, энэ чиглэл шинэ бодлогууд одоо гаргаж хэрэгжүүлэх юм шаардлага бол үүсэж байгаа юм аа. За иргэний цэнхэр үнэлэх гээд байдаг энэ бол одоо ингээд 2020 оны 1 сарын 1-ээс эхлээд цахим болно. Монгол улсын бүх иргэн одоо татварын дээр ID код гэж одоо ID код та 11 одоо 11 дугаартай 11 цифрээс үрдсэн хүн болгоно ийм дугаартай болно. Энэ дугаартай болсноор маш их олон ажлууд хөнгөвчлөгдөх ийм боломжууд үүсэх юм а гэдгийг бол хэлхийг хүсэж байгаа юм а. Ер нь бол маш их олон хөнгөлтүүдийг үзүүлэх шаардлага байна. Одоо ингээ сая ярьж байгаа хүүхдийн хадгаламж, иргэдийн хадгаламжийн 10% одоо багасгах юм одоо шаардлага бол байна. Энэ дэмжлэгүүдийг үзүүлмээр байна. Гэвч Монгол улсын төсөв маань 1.9 их 80 төгрөгийн алдагдaltaа ийм төсөвтэй бид нар ажиллаж байгаа шүү. Тэгэхээр бид цаашдаа бол юу гэхээр хүн амынхаа орлогын албан татварыг нэмэгдүүлж, хүн амаа дэмжих, хүмүүсийн орлогыг нэмэгдүүлэх юм бол цоо шин ийм бодлогуудыг хэрэгжүүл. Энэ баталж байгаа хуулийн дараа одоо үндэслээд тэр тодорхой оновчтой арга хэмжээнүүдийг жил болгоно аваад явах ийм шаардлагууд бол үүсэж байгаа. Аслагдсан бүс нутгийг бол дэмжих шаардлагатай. Тэнд ажиллаж байгаа амьдарч байгаа хүмүүсийн амьдралыг одоо үүдэн татах юм шаардлага байна. Гэтэл өнөөдөр Монгол улсын төсөв цугларч байгаа энэ мөнгө маань одоо өнөөдөр хэмжээтэй хязгаартай байна. Гэхдээ бид зөв бодлоо явуулахд маш их юм боломж бидэнд бол байна гэдгийг одоо хэлье. Нөөтийн урамшууллыг бол жилд нэг удаа өгч байгаа. Энэ 2020 оноос эхлээд улирал олон өгөх боломжууд байна. Энэ нөөтийн урамшууллын энэ систем бол 2011 оноос эхтээ бид нар одоо татварт ажиллаж байхдаа энийг хийгээд сангийн хаанд оруулж байсан. Өнөөдрийн хүртэл одоо ингээд боловсронгуй болсаар яваад энэ бол бас Монголын эдийн засаг томоохон ач холбогдол өгсөн ийм арга хэмжээ болж байна. Ийм учраас бол бид энэ татварын хуулиудын шинжилгээг бол хийхдээ татварын бааз суурийг өргөдөг. Жижиг одоо татвар төлөгчдөд дэмжиж, томоос нь авдаг татвар авъя гэсэн ийм л. За яг ажлын хэсэг бэлгэдэх шүү. За бэлгэдэх шүү нь хоёр асуулт асуусан шүү дээ. 80 дугаар микрофон. За энэ дэс бямцдаг шүү. Энэ хуулийн ажлын хэсэг бямцдаг шүү хариулт өгч гэж. За бямцдаг шүү. Тэр бэлгэдэх шүү асуусан түрүүн энэ 500 км-с алслагдсан 25% хувь хүний орлого алдамтар хөнгөлнө. За 1000-аас дээш алслагдсан бол 50% буюу 2 дахин хөнгөлнө гэтсэн хувь хүний орлого алдамтар төгсөн мөртлөө. За аж ахуй нэгжийн орлого алдамтар төр ягаад 500-аас дээш бол 50% 2 дахин хөнгөлөе. А 1000-аас дээш бол 90% хөнгөлөе гэсэн юм бэ. Энэ ялгааг адилхан болгож болохгүй байсан юм. Адилхан л одоо бас татвар юм чинь гэсэн асуудал ярьж байгаа юм л да. Тэгэхээр энд нэг асуудал байгаа маа. Аж ахуй нэгжийн орлогын албан татварыг хөнгөлөх асуудлыг бид нэр бас 2017 оноос санаачлаад 2 жил гаруй хэрэглээд бас үздсэн. А тодорхой бас одоо хууль амьдрал дээр өргөж өгөх хөхгүй гэдэг нь харагдсан байгаа. За хувь хүний орлогын албан татварын тухай хууль болохоор хуульд энэ хөнгөлөлтийг бас оруулах гэхэд тэгэхээр анх удаа бид нэр сая бас оруулж ирж байгаа. Анх удаа. А тэг ямарсан хэрэгжилтийн байдлыг нь харъя. Үнэхээр одоо бас төсвийн орлого бас нөлөөлөх нь нөлөөлөхгүй юу? Ард иргэдийн амьдрал бас тэр амьдралаа авч явахт нь тодорхой дэм бол чадахгүй чадахгүй юу гэдгийг ихний хэлцэндээс харж үзье. Тийм болохоор одоо юу гэдэг юм бас ингээд шууд өмц цөмөр яачих юм бол бас эрсдэлтэй байх гэдэг үүднээс ихний хэлцэндээс ингээд тодорхой хэмжээгээр ингээд 25%, 50% хөнгөлөөд үзье. Үнэхээр одоо бас ард иргэд маань хуваарь хөдөлмөр эрхлээд орлого олоод түүнээсээ бас ингээд татврын хөнгөлт эдлээд өнөөсөө одоо юу гэдэг нь заавал төр засгаас ажлын байр шаардахгүйгээр өөрөө өөрсдөө амьдралыг авч явуудаг. Тэр нь олж байгаа орлогоос нь баг татвар аваад ингээд бас энэ тодорхой дэм болоод эхлэх юм бол энэ үнийг харж үтгүү үзнээс одоо бас ингэж оруулсан байгаа. Сая бас тэр гүшүүд бас ярьжсэн 500-аас дотгош нь яах юм бэ гэж. Энэ дээр ерөнхийдөө бол 500-аас дотгош километр одоо Улаанбаатар хотын иргэн тойронд гэдэг юм уу. Төвийн бусад ажиллаж амьдарч байгаа иргэдийн тухайд энд үр тарай, төмс хүнсний ногоо, жимс жимсхэн, тэжээлийн ургамал, сүүний одоо үйлдвэрлэл үйлчлэгээр хэлж байгаа бол
орлогын албан доторын 50% хөнгөлнө гэдэг одоо оролцсон байгаа. Өөрөөр хэлэх юм бол үнээсээ дэмжлэг хүртэл явж бололцоотой. А нөгөө талаасаа түрүүн бид нар бас ярьсан үндсэндээ Улаанбаатар хот түүнийг тойрсон бүсэд одоо төмөр зам, тэгээд томоохон үйлдвэр, Эрдэнэт архан одоо гэдгээд томоохон хотууд гээд өвнийг дагсан үндсэндээ ажлын байр олоход амар байна. Орлоготой, орлого нь өндөр орлоготой байна. Харьцангуй бага зардалтай байна. А тийм болохоор одоо юу гэдгийг энийг бас ингэж харьцангуй одоо ажил амьдрал орж байгаа орлого тэр эдийн засгийн хөгжлийн төвшнгээс нь хамааруулаад ийм байдлаар одоо бас орж ирж байгаа маа гэдгийг бас нэмж хэлье. За нэмж мэдээл өгөө. За ажлын хэсэг 82 дугаар микрофон. За гүшүүд одоо яг энэ юуны дараа мэдээллийн дараа шууд санал хураалт болно. Гүшүүд танхимд орж ирж. За сангийн яамны төсвийн орлогын хэсгийн дараа хэлмүү. За бэлэг гүшүүний асуултанд хариулъя. За та хуулийн төслийн 11.2-ыг харах юм бол таны хэлж байгаа энэ залтууд тодорхой хэмжээнд туссан байгаа. Тухайлх юм бол 11.2-ын 1-д ажил үргээ биелүүлэх нөхцөлийг сайжруулах зорилгоор ажил олгогчоос бүх ажлыг адил нөхцлөөр хоолоор хангаж байгаа цайны газар, кофе амралтын өрөөнд ингэж хангаж байгаа тохиолдолд бид шууд бус орлого тооцохгүй, татвар авахгүй байдлаар 1-дүгээрт, 2-дугаарт нь амрах байр бусад үйлчлэгээр хангах, тухайн ажлын байранд ирж буцахад нэгдсэн журмаар унаагаар үйлчлсэн тохиол бас шууд бус орлогоор хамруулахгүй байхаар тусгасан. Энэ бол дандаа ингэж компани зүгээс нэгдсэн байдлаар бүх ажилчдаа олгож байгаа нь орлогуудыг л хамруулсан байгаа. Таны төрөний хэлдгээр яг ажилтнад олгож байгаа нийт цалин амжийн багцад байгаа орлогууд ижил татвартай байхгүй бол аль нэг зар орлогоос олно шилжүүлээ явах ингээд татвараас сайс хийх боломж үүдэг. Тухайлх юм бол аль нэг одоо хоолны зардлыг бид нэгээд татваргүй болгочих юм бол цалингийн сангаа бууруулад бүх одоо өхөөсөн цалингаа хоолны зардал нэрээр ингэж өгөх ийм сөрөг талууд гардаг. Ийм бодиттой эрсдэл байдаг учраас бид нар яг ийм нэгдсэн байдлаар хангаж байгааг нь бол чөлөөлье. Аа туслаалсан тэмээг бол бид нар бол оруулаагүй. Ингээд ийм татраас сайс их одоо бодиттой эрсдэл байд юм аа. За бэлэгдэх шүү тодруулъя. Манай намын мөрийн хөтөлбөрт хамгийн гол юм юу байгааг хүрэх орлогын албан татврын орлогын төвшнгөөс хамаарсан шатлалтай болгож за тэгээд баян ядуугийн ялгааг бууруулж хамгийн гол нь нийгэмд зөнхөлөх чинэлэг дундгаж давхцахыг нэмэгдүүлэхийн төлөө явна гэсэн. Энэ бидний их гол зорилт байгаа. Тийм учраас хувь хүний орлогын албан татвардаар өшөө ус илүү тэр ятганаал хөдөө байгааг нь хөдөө байгааг нь тэр 500-аас цааш 1000-аас цааш гэдэг нь яг ажхи нэгжийн орлого албан татвар шиг одоо 50%, 90% болгочихоосаа энийг эргэж хараасай л гэдгийг одоо дахин анхааруулж хэлье. За бэлгэтгэшүүн санал хэллээ. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За одоо банк орооноос гаргасан